За хөө тэтгэвэр авах чамар болчи. Шууд карта хийгээд л авчих. Харин тийм ээ. ATM-с бэлэн мөнгөө чавна. Орон сууцныхаа төлбөрийг ч төлнө. Хэдүүлээ Батугагийн төрсөн өдрөд очихгүй. ATM-ч амар юм аа. Бүгдээрээ хордон явъя. Ари хордол та. Та өвд ойрхон байрлах хадгаламж банкны ATM машинд карта хийгээд тавчлуураа л та. Хадгаламж банк.